За, юу байцгаан залуусаа. Өнөөдөр бид хоёр Halloween-ы баярт орохоор явж байна. Та нар реклам хийлгэмээр байвал чат бичээрэй. За, Halloween-ы баярт ирчлээ. Одоо хоёулаа аймар уунаа за юу. За тэгье. Чи тэгээд агсан тавиад өв. Па чи яа хүний цус сорлоо юу? <laughs> Амжихгүй байх. За шаагаарай. Хоёр гөлөг минь хазан шүү. Та нар намайг мэдэх үү? Туула ТV пэйжийг даг мэдв үү? Чи битгий хуцаад бай. Намайг энэ хотод дийлэх амьтан хүн байх шүү ста. За алив алцээ хүүхдүүдээ нааширмаа чи алнаа. Яана писта зугтаараа галзуу туулаа байна. Йоо, толгой өчигдөр аймар уужээ. Алмас хаачсан бол тоо. Өчигдөр юу болсон бол? За залуусаа, би дэлгүүрээс юу авснаа одоо харуулъя. Энэ бол чүнчин хоёрын инчийн зурагт байна. Яаж асаах вэ? Мэдэх хүмүүс сэтгэгдэл үлдээгээрэй. За одоо энэ дриллийг хар даа. Энэ ёстой гоё. Хамгийн их таалагдчихж байгаа нь энэ байна шүү. Daily брэнд их гэж байгаа. За одоо уягаа гаргалаа. Энийг юу хийх гэж байгааг та нар мэдэх үү? Коммент дээр бичээрэй гайс. Яана яана ажлаасаа хоцорлоо. Битгий яар. Харин сонго. Хурд гэдэг бол их хийхийг биш, юу хийхийг хэлдэг. За. Шаардлагагүй их юм хийлээ гэж чи зүгээр л цаг л алдсан шүү дээ. А чи битгий хуцаад бай. Ажлаасаа хоцорчлоо новш гэж. Оо, ямар тод гэрэлтэй муу эргүү новш вэ? Мөргөчөөлдөө пиздаг. Угаасаа ийм тод гэрэлтэй байвэж шилжүүлж сураасай. Мэ чи. Йоо, толгой толгой. Муу пизда минь. Гэрлээ шилжүүлж сур мэдв хохноо чи муухтраа. Тэр бол яах ч юм мэдв. Дараа тааруул ална шүү мэдв. Туулаа явах сайхан штт. Хүн зодно гэж дайраал, агсан тавина гэж уурлаал. Утга нь өөрөө гоё л доо. <laughs> На ер нь жоохон уйдтай шүү. Ганц нэг олж аваад ороо сайхан уудын билүү. <laughs> Утга нь өөрөө гоё л доо. Мянгатын охинтой танилцсан. Өвөл идэж явуулбал сайн байна. <laughs> Жич ууж идэж зодож нүдээд байхгүй. Сайн уу туулаа тийм байна. Та нар ийм хотод яаж амьдардаг юм? Үснээс хачин боллоос та. <laughs> Йоо, хүйтэнд мөс агалж ус авах гэдэг чинь амаргүй юм шүү. Цус шууд царцаад байна штэ. <laughs> За залуусаа, мань чи хөдөө ирсэн. Энд гоё юм. Өвөл хөдөө хүмүүс яаж амьдардгийг хармаар байвал коммент үлдээгээрэй. Йоо, энэ мод чинь бараг мөөс болцсон байх шүү. Писта. Энэ хавиар хэдэн хүмүүс мод хулгай хийгээд байхын новшнуудыг тэгж байгаа зодно. Ер нь ста. Тэр хэдэн новшийг очиж зодно. За хүйтнүүдээ одоо болцгооно. Наад мод чинь амьтан мэцгүй. Та нарыг би жинхэнэ алнаа. Энэ бол миний эндээс зайл. Писта. 6 булчинтай туулаа байна. Зугтаа. Өнөөдөр чинь бүр чоноос зодох юм байна л да. Ямар суг чоно вэ? Ганц туулай барахгүй. За залуусаа, өнөөдөр их ядарлаа, сайхан мах иднэ. Энэ юуны мах таалдаа та нар?